За ингээд өнөөдөр бид төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүдийг томилох гэж байна. За төрийн албаны зөвлөлийн орон тооны гишүүн гэдэг бол улсын хурлын гишүүнээс илүү удаан бүрэн эрхийн хугацаатай 6 жилийн бүрэн эрхийн хугацаатай. Тэгэхээр та гурван нэр дэвшигчийн хувьд бол одоо маш хариуцлагатай ажил руу очиж байгаа гэж бодож байна. Төрийн албанд тулгамдаад байгаа асуудал өнөөдөр манай нийгмийн ер нь эхний 3-т орох асуудлууд гэж би хувьдаа хардیں۔ Ер нь эдийн засгийн бас нэг үзүүлэлт хүмүүс хувийн хвшлээс гараад хэтэрхий их төрийн алба руу зүтгэнэ гэдэг бол за эдийн засаг суларж байна гэсэн үг. Төрийн албанаас гараад магадгүй хувийн хвшил рүү илүү зүтгэж гин гэдэг тэнд илүү цалин хангамж өндөр байна гэдэг эргээд бид баялаг бүтээгчдэд дэмждэг. Төрийн албан хаагчид бид бол одоо баялаг бүтээдгүй учраас энэ нийгмийнхаа балансыг айгүй сайн бодоорой. Нэг бодлын зарим хүмүүс бүр энэ төрийн албаны тухай хуулийг бараг татан буулгах ёстой ч гэж ярьдаг хүмүүс байдаг. Хөдөлмөрийн тухай хууль байхад яагаад давхар ийм кастинг систем шиг юм үүсгэх юм бэ? Уулын төрийн албан хаагчдын эрхийг хязгаарлах ёстой байтал давхар бараг шинэ ангилал, баталгаан, нийгмийн баталгаан илүү байдаг, хангамж нь илүү байдаг. За ингээ бүх талаар илүү болчтой гэдэг энэ зүйлийг хэлдэг. За сонгуулийн үеэр би нэг сурчлагын одоо видео татсан тэрэн дээр одоо нэлээд их дагуулж ярьдаг тоон гэдэг үгийг их ярьдаг. За тэрний хамгийн гол агуулга тэр сурчлагын гол агуулга нь юу байсан бэ гэхээр хаалга түгжээтэй байна гэж байгаа. Залуучуудад боломж тэгш биш байна. Ер нь хэн танилтаа л илүү байдаг ийм систем болох гээд байна. Энэ ялангуяа төрийн албаны зөвлөлд байгаа. Хэрвээ та гурав томилогдвол та гурав аливаа нэг гишүүний аливаа нэг даргын томилгоо биш Монгол улсын их хурал та гурвыг томилсон шүү гэдгийг ямагт санах ёстой. Аймаг орон нутагт ялангуяа энэ хэрэг сэтэрсэн. За би Ховд аймгийн засаг даргаар ажиллаж байхдаа залуу хүн орж ирээд ээж аав нь эмээ өвөө нь миний хүүхдийг ажилд оруулж өгөөч гэдэг ийм юмыг харах болгондоо бүр ингээд сэтгэл өвдөж харамсдаг байсан. Би гадаадд олон жил ажиллахдаа ямар ч хүн рүү ярилгүйгээр, ямар ч хүнээс гуйлгүйгээр өөрийн анкетаа бариад, ярилцлага өгөөд, шалгалтаа өгөөд ингээл бүх олон улсын байгууллага, Дэлхийн банк, НҮБ энэ бүх байгууллагуудад ингэж ажиллаж ирсэн. Энэ шударга нийгмийг л залуучууд хүсээд байгаа юм шүү. Тэгэхээр энэ бүгд ерөөсөө та бүхнээс хамгийн дээрээс нь эхэлнэ. Дэлхийн банкны судалгаагаар манай төрийн албанд тулгамдаад байгаа хамгийн том 3 асуудлын нэг нь энэ клиентелизм гэдэг байгаа. Ерөөсөө улс төрийн нөлөөнд автсан. Тэгэхээр ямар нэгэн улс төрч энэ 126 улсын хурлын гишүүн та бүхэн рүү энэ хүнийг тэр хүнийг гэдэг юм ярих юм бол битгий утсаа аваарай. Битгий утсаа ав. Та бүхэнд их шаардлагагүй. Монгол улсын их хурал та бүхнийг томилсон шүү гэдэг. За жигждийн Бачаргал шүү асуулт асууж үг гэлээ.